Монгол Солонгосын дипломат харилцаа үүсч хөгжсөний 26 жилээ болон бүгд найрамдах Солонгос улсын Монгол цуваа элчин сайдын яам шинэ байранд орсон нээлттэй үйл ажиллагааг тохиолдуулан Солонгосын 7 хоног 2016 өдрөлөг энэ сарын 6-аас 12-ны өдрийн хооронд цохогдож байгаа. Өдрөлгөөр дамжуулан 2 орны ард иргэдийг ойр дотн найрсаг харилцааг улам байртуулах Солонгосын соёл урлаг, ахуй амьдралыг сурталчилан таниулах зорилготой бөгөөд өдрөлгөд оролцох хүссэн хэн бүхэнд нээлттэй юм. 7 хоног үргэлжлэх энэхүү өдрөлгийн 2 дахь өдөр буюу 9-р сарын 7-ны өдрийн 19 цагт үндэсний цэцэрлэг төрөлхийн Сөүвлийн төгөлд Тайквондо спортын шилдэг үзүүлбэр тоглогдлоо. Солонгосын 7 хоног 2016 өдрөлгийн 2 дахь өдөр цохогдож байгаа Тайквондогийн шилдэг үзүүлбэр тоглолтод Монгол Солонгосын хамтарсан 50 гаруй тамирчид дасалжуулагч оролцсон юм. Энэхүү тоглолтыг зохион байгуулахад бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын яам, олон улсын Улаанбаатарын их сургууль, Гүрээ дээд сургууль, мөн Монголын тайквондогийн холбоо хичээнгүүдэн ажилласан юм. Тайквондо бол дэлхийд танигдсан Солонгосын үндэсний бие хамгуулах урлаг. Анх 1952 онд Солонгосын дайны үед цэрэг айранд гарын хөдөлгөөн түлхүү хөгжиж эхэлжээ. Мастер Намтайхаа нэгэн үзүүлэг тоглолтын үеэр 13 ширхэг тоосог гарын цохилтоор хагалахыг харсан тухайн үеийн ерөнхийлөгч ихэд таашааж Солонгосын цэрэг айранд зааж сурах даалгавар өгчээ. Түүнээс хойш тайквондо сонирхогч хүмүүс улам ихэсч 1954 онд нэр нь албан ёсоор тайквондо гэж нэрлсэн байна. Тайквондо гэдэг үгийг утгачилбал тай хөлөөр өшөглөх, квон гараар цохих, до арга зүй гэсэн утгыг агуулдаг байна. Техникийн хувьд 70% хөл, 30% гар байдаг. Тайквондо бол зүгээр л нэг ур чадвараараа өрсөлдөх юм уу хүчээ үзэн өрсөлддөг спорт бус. Бие хамгаалах урлаг учраас 8 настай болчроос 80 настай буурлууд хүртэл хичээлдэж болдог. Тиймдээч өнөөдрийн тайквондогийн шилдэг үзүүлбэрийн тоглолтод Монголын баг тамирчдаас хамгийн бага нь 8 настай бяцхан хүүхэд оролцож байсан нь үзэгчдийн хайрыг ихэд хөдөлгөж байлаа. Намайг Кёхё клубийн тамирчин би уулзлаадаг. Би тайквондогоор хичээллээд 1 жил гаруй болж байгаа. Би өнгөрсөн Солонгос улсад 2 амжилт гаргасан. Тайквондогийн Кёрёгё гэдэг заатанаар 2 алт авсан. Сэтгэл бас гайгүй догдолж байна. За сайн байна уу намайг Имичин гэдэг. Би бол Кёнхи клуб, Кёнхи тайквондо клубд 4 жил сууж гарсан бол сууж байна. Миний бодлоор л авдаг өөрийнхөө за яг зарим хүмүүс бол ингэж зодтолдог тулаан гэж боддог. Харин үннийг хэлвэл яг өөрийнхөө биеэ хамгаалаад одоо ингэ хүч муутай хүмүүст тусалдаг тийм гоё урлагтайс бол спорт аа. Тайквондогийн шилдэг үзүүлбэр тоглолтод Монгол Солонгосын хүндтэй олон зочид төлөөлөгчд хүрэлцэн ирсэн бөгөөд тоглолтыг нэг бүгд найрамдах Солонгос улсаас Монгол улсад цуга элчин сайд ноён Уусун, олон улсын Улаанбаатарын их сургуулийн ерөнхий захирал ноён Уудагё, бүгд найрамдах Солонгос улсын Назарет их сургуулийн ерөнхий захирал Имсин Анар тоглолтыг нэг өөрсдөө чин сэтгэлийн мэдрэлгээг хүрэлцэн ирсэн үзэгчдэд баг тамирчдад олон цохон байгуулагч нийт хамт олонд хүргэсэн юм. Энд байгаа хуран цугларсан бүхий л одоо эрхэмд хүнд төлөөлөгч зочид та бүхэнд эрүүл энхийг хүсхийн ялдамд та бүхний гэр бүл итгэл найдвар хайрн дүүрэн бэлхэх болтугай гэж ерөөж байна. Солонгосын 7 хоног 2016 өдрөлөгт Монгол Солонгосын хамтарсан тайквондогийн үзүүлэх тоглолтод Солонгосоос Назарет их сургуулийн ерөнхий захирал Имси Ан тэргүүлэгчтэй тайквондогийн баг тамирчид хүрэлцэн ирж өөрсдийн шилдэг үзүүлбэрүүдийг төлөөлсөн юм.
Нийтдээ 5 дасгалжуулагч 17 тамирчин хүрэлцэн ирсэн бөгөөд 20 минутын дасралтгүй үзүүлдэг хүрэлцэн ирсэн таэквондогийн сонирхогч үзэгчдэд харуулсан юм. Түнчлэн олон жилийн туршлагатай мэрэгжлийн чадварлаг дасгалжуулагч багш Вон Соб тусаа үзүүлбэр үзүүлсэн нь олныг гайхшруулж чадсан юм. Өсдөр өдөр орой эднэр энэ маа Монголын энэ таэквондогийн тамирчин хүүхдүүдтэй хамт бэлтгэл хамт хийсэн. Тэгээ хүүхдүүдийн нэр царайг харахад амар нүүдний харин амар гал халтуун ингээд ширүүн сайн байсан. Тэгээ дараачийн манай Монголын Монголын таэквондогийнх нь Олимпик эднэртээ дараачтай энэ ирээдүйн хүүхдүүд ингээд сайн медаль авах хаа гэж бодчих. Биднээс л одоо сонсолоос нь таэквондогийн үндсэн эхлэл нөгөө хөдөлгөөнийг эхлээ үзүүлнэ. Тэгээ хоёрдугаар нь тэгээд бүгд нэр пиццтэй нэг хөвчөмтэй таарсан хөдөлгөөнийг үзүүлнэ. Манай улсын хувьд энэ удаагийн Риогийн Олимпиад таэквондогоор оролцох эрхийг анх удаа авч амжилттай оролцсон бөгөөд манай улсад нэр хүнд өсч байгаа спортын нэгэн төрөл юм. Таэквондон тамирчны эрүүл мэнд аюулгүй байдлыг өмсгөл хувцас дуулаараа хангадаг учраас бусад зодооны төрлөөс ялгаатай. Тиймдээ ч дэлхийн хамгийн нэр хүндтэй эв найрамдлын бэлэгдэл Олимпик наадмын спортын төрлийн нэг юм. Энэ л спортын дэлхийн 207 орныг игнээнд нэгтгсэн 90 гаруй сая хүн хичээлдэг байна. Харин манай улсад 1990 оноос эхлэн Монголын таэквондогийн холбоо байгуулагдаж түүнээс хойш энэхүү спортоор хичээлэг тамирчид маань олон улсын чанартай тэмцээн уралдаанд амжилттай оролцоор байгаа. Үүний илрэл болж солонгосын 7 хоног 2016 өдрөлөгт манай улсын цахилгаан удирдлага Конхи Ирээдүйн Монгол клубын 8-18 насны 30 гаруй тамирчид оролцож шилдэг үзүүлбэрүүдийг үзэгтэд танилцууллаа. За энэ солонгосын 7 хоногт үзүүлэлт нөхөлтөөр манай Монголын таэквондогийн Конхи клуб цахилгаан удирдлага Ирээдүйн Монгол гэсэн таэквондогийн клубын тамирчид бяцхан тамирчид маань оролцож байна. За бид хамтарч 3 хоног бэлтгэл хийлээ. 4 хоног. Тэгээд харьцангуйгаас солонгос улсын тамирчид маань өөрсдөө мэрэгжлийн үндэсний спортын сутараас арай өөр тий манай тэгээд бидээс арай хоцрохгүй манай хүмүүс бас үзэж гээ. Тэвгээр хүмүүсдээ бахархаж гээ. Монголын нийт таэквондогийн хүүхдүүдэд бахархаж байна. Олон монгол хүүхэд залуус таэквондогоор дамжуулан ёс суртахуун бие бэлтрэн хүмүүжлэг авч байгаа нь үнэхээр агууштай хэрэг. Бусдыг хүндэтгэх төсвөр төвчээртэй байх үнэн шударга байх өөрийгөө хянж чаддаг. Эр зоригтой байх гүн ухаан гэсэн зарчмуудыг баримталдаг. Солонгосын үндэсний таэквондогийн спорт Монгол улсад илүү цэцгэлэн хөгжиж, түүгээрээ дамжуулан хоёр улсын харилцаа илүү найдвартай, бат бөх үржилжлэх болно гэдэгт итгэлтэй байна.